Байна уу? Байна уу? Байна. Оо сайн уу? Нарангирлэгчтэй ярив. Бивэн. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна та. За, тэнтэйг одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа маа. Тэгэхээр өнөө минь танд төрсө өдрийн баярын мэндийг хүндэтгэе. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт охин Хишиг Жаргал хөргөн давуу галжирын гэр бүлээс хайртай ээжтэй зориулаад мэдчилгээ хэлгээсэн байгаа маа. Тийм, хүүхдүүд их нэлгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээм сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье танда. Юуны мэнд хайртай ээжтэй, энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Ховорхон хөв заяагаар хорвоод мөндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг хайртай ээжтэй хүргэе. Хэлсэн говийн ширхгийн тоогоор ээжтэй бид дэнд төрх хайртай. Эвлсэн сөөгөн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Ингэрийн дагаж сүү урсаж, сөөгөн дагаж хайр урсдаг. Ямар ч цаг үед өргөлж хүүхдүүд биднийгэ гэдэг ийм сайхан ээжтэйдээ хүүхдүүд нь хээр их баяр тавьдаг. Сайхан ээжээрээ өргөлж бахарж явдаг шүү. Бидний төлөө хийсэн бүх зүйлд тань ээжтэй баярлалаа. Ээжтэй эрүүлэнх нь орвогийн хамгийн сайхан мөгдөг үсэй тандаа хязгааргүй хайртай шүү гэд. Дуучин болор туяагийн дуулсан эхийн залбирал хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёла хүүхдүүдийнх нь тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. Бано? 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 За, нарангирдагч маань утсныхаа дууг нь хаачихсан юм шиг байна. За, мста шууд салгаад эргээд залгаад үзье. Бано? За, тэгэхээр өхнийх нь зүгээс энэ хөдөлгөөний хамт дуучин болор туяагийн дуулсан эхийн залбирал гэдэг сайхан дуугаас тань зориулсан байгаамаа. За, хоёул энэ дуугаас сонсоод эргээд толбогдё. Тагаар уцаа битгий салгаарай. За. Thank you.
Өнөөдөр төрсө өдрөнд тохиож байгаа хамгаас хайртай ээж Наран гэрэлтэй төрсө өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан ээжтэй хязгааргүй бахархтай шүү гэд хайрт охин хэшиг жаргал хөрөн давуу голжирын гэрүүлээс илгээс сүмдчүүлгээг дөнгөц цавид хөрөж дууслаа. Эргээд Наран гэрэлтэйг олбогдээ байна уу? Байна. За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэхэн энэ хүм хүч танд хайртай хүүхдүүдтэй бас хандаад хэлэх үг байгаа болоо. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдөйг үсэй таны минь амьдрал өргөж хад жаргалаар дүүрэн байг. Та мань биесэн бодоорой. Урт насалж удаан жаргахыг таньда хүсэн гэрэё. За, баярлалаа. За, баярлалаа. Баяртай. Баярлалаа. Баяртай. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.